Шин цай жоохон бараанцсан уу юу? Аха. Гадаадаас хүн амт ирж байгаа гэсэн шүү. Илүү дутуу юм яриад онгонд орчих. За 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 чи тэгээ нэг ахтаа авгаа авахыг заах ч юм шиг зүгээр наад нар махсахаа ийш нь хурдан 50. Одоо ирчин гэсэн шүү. Йоо. Ячаад ямар чалаа. Аха би сандраад байна. Юунда сандарт юм бэ? Зүгээр юм уу? Би чи би чи жоох. Дийлээ чинь жоохон янзлаад аа. Би чи өсөж аа за за. За Аха бодолгүй бодолгүй солидгүй юм уу? зүгээрээ тэр чи Зүгээр, за. одоо ингээ гадаад уч чи эргэр чи бодолтой хож жоохон хотчоо мотчоо. Зүгээр штэ өөрөө хөрөөлөө. Хүш. Гадаад уурч. Оо за. За. Сайн байцгаана уу? Сайн байцгаана уу? Ороо ороо ороо. Ийшээс үү? Ороо ороо. Ороо ороо. Суугаарай. Юу би чи цай авчих. Аа за. Цай цай. За цай нэрээ тэ. Тэ. За зам хур за одоо энэ хүмүүс ойлгохгүй. Энийг цай авчи тэ. Суу. Цай уу. Одоо юу яад юм да наача. Юу хошин шийдвэр гардаг шүү дээ. Молоко пиана ойлгохгүй. Юу яа? Аа ой цай чаар. Яаж хэл ам олцсон юм. Онгоо болов ах минь. На юу? Ин үн гэ одоо зам зам ийм байсан уу? Оо ийм байсан. Би ойлгосон. Ийм амар. Шууд зам гоё байсан. Эрх зам гоё байсан. За тэгэхээр өнөөдрийн бичлэгтээ OneXBet дэлхийн хамгийн том бооцооны сайт хамтран ажиллаж байгаа 21 ба түүнээс дээш настай бол та бүхэн Survivors гэсэн промо кодыг ашиглаад анхны депозитоо 100% бонусыг аваарай. За тэгээд эрслээ бодно шүү. Эрслээ бодохгүй та нар тэгээд бүгдийг тавиад туучдаг шүү. Баярлалаа. Тэгээд эргээд бичлэгтээ тав тав морилноо. Yeah. Эдгээр гэхдээ хаана хөх юм? Мэдхгүй надаа гадаадаас л ирсэн гэж хэлсэн. Өөр юм юус хэлээг юм уу? Огт яриаггүй. Ах нь бол хараал мэдчихэв. Энэ охин яг солонгос. Яг солонгос. Аа. Солонгос нэр чинь тий яг нэг ийм л царайтай охид үүдэн шүү дээ. Энэ охин Африк баг. Африка. За арай ч Африк хүмүүс юм байхгүй хаа. За чи юугаа мэдтiin. Харуус Африк уус та хавхар царайтай. Аа энэ охин. Энэ охин Зимбаб. Ба Зимбаб хүмүүс чи юм идэх юм уу? Тийм дажгүй царайлаг. Царайтай хөөх хөөх мэдэх байхгүй. Зимбаб ч бас дажгүй өмсөж байгаа хувцас нь харахад бол яг би нэг Зимбабын тэр нэг зах дээр нэг зарж исэн бодологтой адилхан баг. Гэтэ ахын тэрийг юугаа кинон дээрээс харсан баг. Зимбаб гэсэн чи зах нь харчихсан баг. За юу яа энэ одоо үлбэрч өгч байгаа хөөх. Дандаа хэцүү орнуудаас ирсэн. Энэ Солонгосоос ирсэн л гайгүй харагдаж байна. Хоол өгөөрэй. Юу яа? Энэ нутгийн борцог. Одоо ойлгохгүй. Ном ном. Энэ өрөм. Одоо та харуул. Өрөм. Өрөм. Өрөм гээл тэ. Өрөм. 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 Мундаг. Өрөм. За яах вэ? Юу яа? Энийг ингээд ингээд. За ма. Ма. Мэ мэ это. Зүгээр зүгээр зүгээр. За аа аа. Э э. Э оо ингээ ойлгоцож байгаа биш. Яа. Гоё. Дүү юу яа? Ма. Үн сам. Үн. Аа. Аа. Оо. Хөргө баярлаа энийгээд тийш чавс ийм хоол байдгүй юм шиг байна. Чавс та. Юу яа? Махад энэ Монгол хоньны мах. Хонь. Шип. Оо, шип. 10 жил ажилласан. Хоньны мах. Ойлгох юм уу да? Ойлгоно, ойлгоно. Энэ шип. Хм. Утга нь ажиж. Хм. Аха. Энэ Африк хүмүүс чи аюу өсгөл явдаг. Хэцүү ах юм амар ядуу. Эдгээр чинь хөргө чаавас ядуу байдаг байхгүй. Хм. Ма. Өдөө. Мөлж ямар хөөргөн юм бэ? Баярлаад тийш тэ чаавас. Энийг идэв шүү дээ. Хөөргөд ямар хэцүү амьдралтай болоод тий тэр. Юу яа? Хм. Чи нэг. Ав аа. Ав. Мм. Эд. Цаа оо. Энэ охин юу вэ? Солонгос асуугаал. Харин тий бас Хараал. хараалах шиг юм чаавсан юу вэ? Мм. Ма, ма. Энэ урамжуулах хэд. Өд. Өд. Яа, ингээ ойлголцчих юм байна ашиг нэг. Тэгээс тэд чинь бас айгүй хэцүү байт юм шиг. Хөрхө уйлаад энийг л хитэд байгаа юм шиг. Би одоо эдрийг харсан чи Монголдо төрсөнд их баярлаад байна. Баярлах хэрэгтэй юм ээ. Айгүй айгүй хэцүү байхгүй чи чавс. Эдгээр чавс нөө очиход сайхан газар амьдрна. Далаа малаатай хоолгүй чавс. Юу ч байхгүй. Сайхан ид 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 ид. За идцгээ. Энэ хоёр одоо ямар амар хөрхөрт юм бэ? Үгүй харин тий. Энэ ах нь бүр хэдүүлэн ингэ гадаад гэж солиороод ах юм. Чи хэлээг юм. Үгүй би хэлсэн шүү дээ. Энэ дүүд нь энэ дүү нь яг ойлгоогүй. Ойлгох царай алхаа. Аа ямар заваа юм бэ? Ёо. Нэмэлтэлэг байдал дүүд нь алхаа. Арай л юм. Хүүши. Энэ тугчж байгаа юм шүү. Хүүшэлтэй. Яна түргэн утсаа. Йоо. Ямар амар юм бэ? Йоо амьд байсан байна. Йоо. Ой тийм илүү дээ. Лахан юу вэ? Чихэн хариуд. Юм байна уу? Оо амт орчиж. Аа, амтаа. Оо хоёр шоргоолц. Тэр мөрөө барьсан юм шүү дээ. Үгүй тэгээ авал та. Одоо тий чи чихгүй болсон юм. Хүүе. Оо авчирсан юм. Яа энэ гур бас тийчээд аа. Ханган бас. Яа. Гоё юм аа. Гоё алхах. Удахгүй ингэж алхдаг болоо. Тэгэр юм чи чадна шүү. За. Сайхан явж байгаа дэрүү. Тэгээ зүгээр хоршоо оров та нар одоо ор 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 одоо монгол хэл мэдэх гэж. Ор ор наршлаа. Аха. Та одоо яагаад бид нарыг ингэж байгаа юм? Үш. Би Зимбабве хэлтэй юм байна. Сая тэгнэ. Аха та яагаад бид нар ингэж байгаа юм гинэ? Сайн тэгсэн юм шүү. Яа би ойлгоод авахгүй чи юу ойлгох вэ? Яагаад ч үгүй тайхан яасан юм бэ? Одоо ор ор. Гэ та ингэ бид нарыг Солонгос, Зимбабве, Африк гэдэг хаа бид нар чинь тийм хүмүүс биш шүү дээ. Өө шинэ гурав чинь Зимбабве, Африк, Солонгос биш юм биш үү үе. Тэгээ хаанах юм? Бид чинь Монгол хүмүүс шүү дээ. Бид нар чинь Монгол аа? Аа? Би тэнд ангаа болов гэж хэлсэн шүү дээ. Яа яа та дураа өвдөлсөн шүү дээ. Яа цариг нь яаж арна одоо? Насны ангаа боллоо даа. Энийг юм бол сайн тэр нэр Африк үчин байхгүй заахгүй гэсэн. Яа Монгол гэсэн чинь тийм биш тийм Монгол. Чи увсуу? Би орлоо ямар тийм Хүүш ахаа. За намайг ёстой уучлаарай. Нөгөө над руу ярьсан хүмүүс чинь гадаад хүмүүс л байна гэдэг хэлсэн бохгүй юу? Очно гэдсэн бохгүй юу? Тэгэхэд би ёстой там мандаж намайг ёстой уучлаарай. Дараа дахиад ирэхгүй юу? Дараа дахиад ирэх чи сайхан дотн танилцаад инээ дээрээ болоод тэгээд явуулна шүү дээ. Манай хүүг нь сая гаргаж өгье гэж хэлсэн та нараас жоох хичээд ах шиг байна. За энэ зүгээрээ зүгээр. энэ нэг идэх юм. Энийг замдаа идчихгүй. Баярлалаа. За баярлалаа. За их чинь уг нь энэ ахих нангийн охин хулан гэд хүн байгаа. Чи дамжуулчаарай. О тийм үү? Тийм. За би дамжуулъя. За баярлалаа. За баяртай. За баяртай. За сайн яваарай. Баяртай. Баяртай. Оо ангоотой юм. тэнэг бол Хөш ага босоо одоо. Нөгөө чи явчлаа. явцсан уу? Тий. За шүт. Йоо, өстой ангоонд орлоо шүү нэрээ. Ямар онгоотой юм. Хүй тэр яга. Энэ гурвын нэг нь нөгөө хулан гэдэг нь таны Зимбабве гэдсэн шүү дээ та. Танай анги охин гэж шүү дээ. 10 жилийн чинь. 10 жилийн Тий. 10 жилийн ангийн хулаа. Тий. Шээ миний анхны хайр штэ. Анхны хайраа. Йой. Анхны хайраа хажууд өстой тэнэг байдалд орлоо доо. Дугаа чи. Дугаач. Яа. Миний анхны хайр тэгэхээр над дээр ирсэн байх штэ. Би хулангийн араас явна. Хулангийн араас явах хэрэгтэй. Хүү яхаа. Явах Бэжээ. Ар